Ижид ирэн хэлсэн ингээ ирэхэн баярт нандин өдөр. Нартад ирсэн баярт өдөр төрсөн өдрийн баярын мэндийг аз жаргалын болон ирсэн аз жаргал охиндоо гэж суграасан гэсэн өндөр тэглийг ижиг нэргэн бэлгийг охинд зориулгаар залгаж байна. Нандин охиндоо нартад ирсэн нандин баярт өдрийн мэндийг хүргэсэн ижиг сэтгэлийн бэлэг. Байна сайн уу? За энэ сайхан өдрийн мэндийг хүргэе, аз жаргал мөн үү? За аз жаргалтай өнөөдрийн энэ онцгой сайхан өдрөөр орчтон дэрсэн онцгой сайхан баяр хорвоод ирсэн госгүй дөрвөн өдөр төрсөн өдрийн төгс төгөлдөр гал халуун баярын мэндийг хүргэе. Баярлалаа. За гэмтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс холбогдож байна аз жаргалаа. Хинээс хаанаас мэндчилгээ зориулж байгаа болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу? Ээж юм аав гэж бодож. За нарыг ядгаж ирсэн юм миний охин, насыг нь хужиж ирсэн юм миний охин, нардад улаан явуулах гэж ирсэн юм миний охин, нандин бүхнийг мэдрүүлэх л гэж ирсэн юм миний охин, хүж дэлхийн зэзэгсэр сэтгэлийн чимээд хурц болох оргил бүхэндэн итгэлээр эндүүлээрэ. Хүмүүн бүхний харцанд од болон ялалзаад хүслийн цагаан оргилдоо хун шувуу шиг дэвээрэ. Ижидэн ирсэн ингүй дэлгэр наран болсон инхрийнхэн нандин охиндон нардад ирсэн баяр төдөр төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Хайртай шүү. Улсын шалгалтаан сайн өгөөрэй. Ухаалаг наран чамдаан итгэл дүүрэн байж эрхэмсэг охиноороо дандаа бахархаж явдаг шүү. Үзэгсэнтэй ухаалаг наран минь чамдаа дэндүү хайртай шүү. Охиндоо орчлон дэрсэн онцгой баяр өдөр төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Сурлага урлагийн спортыг өндөр их амжилтыг хүсье. Хайртай шүү. Охиноо хүндэтгсэн ээж суграасна гэсэн хүндэтгэл бэлэг ирсэн байна. За тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байна. Хайртай ээжтэй зориулж хэлэх сэтгэлийнх нь үгийг энэ мөчөд сонсъё. Баярлалаа. За гинтийн бэлэг байв уу? Тулгамдаад бас цагаад болсон үгнүүд нь орж ирэхгүй байна уу? За тэгээд миний охинд нэгэн сайхан дууг зориулаад өгөөрэй гэж ээжээс нь хүссэн байл шүү. Утсаас хадгалгүйгээр уран бүтээлийн хүлээн аван шимтэн сонсороо аз жаргалаа. За, хялсан нэл урчлангийн хүлээсийг ханзалж ирсэн. Хүссэн дутуу хорвоогийн хүлээлтийг хэнзэлж дөрвсөн. Хайлан урсмаар охин өрмөн, хайлан уярмаар охин дэсмэн. Эхийнхээ ингэр сүүж хинрүүлэн эрдэнийн совдон нулимсаар уйлж, эцгийнхээ элгэн цус сунруулан эрдэмийн долоон өнгөөр дуулж ирсэн өрмөн. Үндэсмэн чамдаа маш ихээр хайртай шүү. Дандаа жаргалаар дүүрэн, инээмсэглэл баяр хөөрөөр дүүрэн гэрэлтэж яваарай. Эрхэмсэг амьдралыг минь дүүргэж ирсэн наран аз жаргал минь чамдаа баярлалаа. Хайртай шүү. Ээжтэн ирсэн баярлалаа. Амхан ганцхан биенд минь ат жаргалын наран болон манцан амин өрмөн чийжтэй амьдралыг бэлгэлсэн наран билээ. Эрхэн чинь нэхэм зүрхэндээ ээжигээ багтан ивэсэ инхри хөрхөн үрс минь ээжтэй ирсэнд баярлалаа. Эрхэн чинь нэхэм зүрхэндээ ээжигээ багтан харилцсан инхри хөрхөн үрс минь ээжтэй ирсэнд баярлалаа. Зураад л байсан юм зүрхэндээ зүзүүгний сүрэг амьлуулж ирсэн. Ховор өрмөн чи ээжтэй хорвоо гэрэл төлсөн нарын юм аа. Эрхэн чи нэхэм зүрхэндээ ээжигээ багтан ивэсэ инхри хөрхөн үрс минь ээжтэй ирсэнд баярлалаа. Эрхэн чи нэхэм зүрхэндээ ээжигээ багтан харилцсан инхри хөрхөн үрс минь ээжтэй ирсэнд баярлалаа. Эргэн дэрвэх хор маяг минь ээжийг их дуугаар туршиж ингэсэг сүржиг хангалсан энгэрийг минь ариун сүгээр мэлааж эргэлдэн ниссэн залуу насыг минь инхрийлэл ухаарлаар шагнаж энгэрээс минь зүгдэх наран зүгийн цэцэг өр минь Дээлийнхэн хормыг газар шүргэн намхарлан дээрэн суулгаад дэгдэн инхрийлмээр эрхэмсэг үргэлжлэл охин минь чамдаа дэндүү ихээр хайртай. Дэгэгүй жаахан гар хурууг нь дэргэдээсэн холдуулуулгүй хөдлөөд явмаар энэхэн амьдралын наран энхрийнхэн өрмөн чи ижийнхэн багаргал юм шүү. Бүсгүй нэгэн заяаг минь дагсан болохоор бүдэгчгэл байх даа гэж өрөвдөх, бүр удахгүй том болцоход гунхал байх даа гэж баярлах, бүгдийг нь багтаадаг орчлонгийн эх нь болно доо гэж бахархах, бүтэн заяатай яваарай гэж бурхандаа даатгах охин минь чамдаа орчлон хорвоод байж болох дүүрэн бүхнийг ерөөн байж хүсье. Эрхэм сайхан охины минь юу сансан 9 цагаан хүсэл дандаа сэтгэжлэн бэлэж байх болтугай. Энхрийнхэн өрмийн чамдан үгийн дээдэр ерөөй өргөлж харгаж яваарай. Сэтгэлийн дээдэр охинон ерөөй сансан бүхэн нь бэлэг харсан тэнгэр нь эвэж даасан тэнгэр нь дүшиж явах болтугай. Дэгдэхэ өрмөн чамдаа ичи гэр бүл нь дэндүү хайртай. Буйныг бэлгшээдэг билээ. Ертөнц дээр ганцхан ээжигээ олоод ирсэнд баярлаа. Жаргал өрөөд сүгээрээ хураали үрсийгээ. Жаахан үрс минь их саруул өсөөрэй. Хоёр хүн байсыг минь гэрэлтүүлж хайрын дэд бэлэг болон ирсэн. Энхий өрмөн чи ээжигээ эгнэгт гэрэлтүүлэх наран билээ. Эрхийн чинь нэхэм зүрхэндээ ээжигээ багтан ивэсэ. Энхий хөөрхөн үрс минь ээждээ ирсэнд баярлалаа. Эрхийн чинь нэхэм зүрхэндээ ээжигээ багтан хайрласан. Энхий хөөрхөн үрс минь ээждээ ирсэнд баярлалаа. Эрхийн чинь нэхэм зүрхэндээ ээжигээ багтан ивэсэ. Энхий хөөрхөн үрс минь ээждээ ирсэнд баярлалаа. Эрхийн чинь нэхэм зүрхэндээ ээжигээ багтан хайрласан. Энхий хөөрхөн үрс минь ээждээ ирсэнд баярлалаа. Энхий хөөрхөн үрс минь Хэл дэвсэн уургаан амлахад хоолой цангиран сэтгэл нялхарсан нялх хөрмөн өнөгшлөн нойрсон ч намуухан шүнийг бүүэн дуугаар уярааж хонсон шулгандах жаахан охин минь одоо ухаан сууж санаа алдан таныхан ачиг яаж хариулнаа гэх нард хорвоо дээр өрмөн чи сайн л явбал насны турш баярлах их ажлал дээр шүү. Ээжийн нархан чамдаа энэ дэлхийд мэндэлсэн баяр төдөр ээжтэн ирсэнд баярлалаа. Хайртай ээжийг гэр бүлээсэн зориуллаа. Сурлан урлаг спортын өндрөөс өндөр амжилтыг хүсье. Дурсамж дүүрэн гайхалтай сайхан баярлалаараа аз жаргалаа. Баяртай. Баяртай. За, сэтгэлийн сайхан бэлгийг эрхэмлэн охиндоо зориулсан ижид гэр бүлд энэ ертөнцийн дэлгэр дэгч дүүрэн бүхнийг хүсч бас баярын мэндийг хүргэж аз жаргал ирүүлэн энэмсэглэл бүхний цацрал толтыг өрөөн хүсье.